За намайг Лавгсрам гэдгээ. Би одоо сахарын өвчнөр ягаад 15 6 жил сахартай болоод тэгээ энэ манай дотоод шүүрлийн юмч маань гэсэн. Ус байна. Нэг аптектаа танилцсан ягаад энэ усыг таарын уугаад үзөхөрсөн лээс энэ усыг ууж үзээд сахарын хэмжээ бол овоо тогтолж ирчээ. Хоолнд шингэлт сайтай. Тиймэрхүүл байна да. Аа энэ ус эргэлхээс өмнө би ингээд сахарын юм тариа эргэлдэг байсан. Хэргэлдэг байсан. Тэгээд тэр юм тариа хэрглээд яхад яг нь сахарын юм тариа хэрглэхээр буухан боотой. Тэгээд энэ усыг ууснаас хойш энэ ам цангалт нь багасаа ам цангах найхтар ам цангал гэдэгсэн болчоод байна. Тэгээд нэр нь ямар ч хөлс нэг сахарын ингээд 12-3-тай байвал 12-3-тай байна. Тэгээд 14-5-тай эсвэл тэр хэмжээнд нь бариад байх жишээтэй. Тиймэрхүү л байна. Одоо 5 хоног л ууж гээ. Өглөө өөрөө нэг юм. Нэг нэг сав ус уугаад